Комментатор Цэдэнбалжирийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ 2-5 нам чинь нийлж чад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол Монгол үндэстний энэ бичигдсэн шиг байснаас биш байна. Мэргэжлийн засгийн газар нөгөө мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлог ингээд томилдсон. Юу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Нөгөө авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр энэ гişүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Одоо ингээд эхлээд үндсэн бодлогууд байна. Тэгэхээр одоо энэ аркеттэй Явж. одоо орчин үед ингээд энэ хоёр хуруугаараа базчиж давуулвал энэ бугууны ажиллагаа илүү сайн байна гэж ингэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр эндээс одоо ингэж давуулахад гэх юм бол энэ голын зэг дээр байх юм уу? Эндээс энэ хаялаа бол дүүрэн тэр энэ тийм а эсвэл тэнд давуулах юм. Бүр хол руу эндээс одоо энийг зөв хаяа. Бид одоо энийг жоохон ингэж давтах юм шүү дээ. Зөв хаяа дахиад эндээс зөв хаяа тийм ээ. Тэгээд энэ 6 зэг дээр давуулахыг одоо чамаа хийлгэж харах гэдэг. Тийм ээ багшаа болох уу? За. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Сайхан намарчны эрхэм үзэгчтэй. Комментатор нэвтрүүлгийн шинэ дугаар теннисний академиас таавал хүрэх гэж байна. За өнөөдрийн зочноор бол Монгол улсын 4 удаагийн аварга Ондгийн Цэдэнбалжир гэдэг олон улсын хэмжээний мастертай та бүхэн уулзах гэж байна. Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. За бөмбөг хурдан эрт хүчтэй. За. Теннисчид юу гэж мэдлээ дээ? Бөмбөг хурдтай гэх үү? Оновчтой гэх үү? За одоо хүч тэнхээ хурдтай сайхан байна уу? Тэгээд сайн харж байна уу? За. Хараа хурд сайн байна уу? Байна. Дажгүй тоглож байна. За Монголын ширээний теннисний одоо холбооны түүхт 60 жилөө энэ 11 сарын 30-нд болох гэж байна. За энэ хугацаанд одоо бас Монголын ширээний теннисний одоо холбооны түүхэнд их одоо амьд домог болсон одоо авраг гэж таныг одоо хийж болно гэж би өөртөө үзэж байна. Яг бол та бол Монголын ширээний теннисний түүхэнд за миний санахад одоо нэргүй одоо агсантай хамт одоо ингээд бүхтэн 8 удаагийн аврагыг буюу одоо тэр удаа чинь улсын авраг 22 жилээр бодвол шүү дээ. Бүхтэн 16 жилийн эзэгсэн юм одоо авраг байсан. Би одоо бодох нэргүй 2 удаа Монгол улсын одоо дархан авраг одоо нэг баян мөнгө хот 2 шиг одоо ээлжижсэн боддог шүү дээ. Ийм хүнтэй одоо уулзж байгаа баяртай байна. За баярлалаа. Одоо нэргүүтээр бол үнэхээр яг өөрийн хэлдгээр баг 16 жил шүү дээ. Тий. Яг энэ хооронд бол баярхсаа. таслаагүй тий. Хос тоглолт, багийн тоглолт, холимог хос гэдэг мэдэн шүү дээ тий. Тий, нэг үржилсэн. Тэгэхээр бид хоёр бол хувийн аваргаар тоолж ярьдаг. Бусдын тоглохгүй. Тэр баг магаар одоо хийчнэж авсан. Тий. 3 хүнтэй тоглох хэрэгтэй байдаг, 4 хүн ч нэг баг байдаг. Бид тэр хоёрхнаа хүртэл тоглож байсан юм шүү дээ. Та хүч нэгдээс тоглож байсан. Тий. Нэргүй болохоор хоршоод нэгдээс тоглож байсан. Тэгэл би санаж байна. Тоо бол одоо ингээд тухайн үед бол юу гэдэг Монголд одоо ингээд шин техник нэвтрүүлжсэн хүмүүс шарж байгаа байхгүй. Одоо топ спид гэдэг одоо хэлдэг шүү дээ. Топ гэх тий. Энийг л одоо Монгол анх нэвтрүүлж шинэ орж ирж байсан хүмүүс гэж л одоо би ойлгоод байна шүү дээ. Тий. Тэгэхээр энэ их гоё төвхтэй шүү дээ. Топ спин Монголд орж иржсэн үегээд тэгэхээр 69-70-аад оны үед бол ер нь их хэрэгэлт үүсгэж энэ гялгар эрзэнээр бөмбөг үрхийг топ спин гэдэг байгаа шүү дээ. Ингээд өрөөлтэй. Тий. Одоо Европоор барил энэ утхан барилт Европын хөндлөн барилт гэдээ яриад байгаа шүү дээ. Ази болохоор зэрэг савхан барилт буюу үцгэн барилт. Тий. Тэгэхээр энийг бол Европоор барьсан ч үцгэн барилтаар барьсан ч их хэрэгэлт үүсгэж ингэнэ гэдгийг биднээс одоо анх нэвтрүүлж оруулж өөрсөн дээр эзэмшиж ингэжсэн үе яг одоо нэргүй бидний үеэс илүү эрчтэй байсан. Өмнө нь үнэхээр одоо өөрөө мэдчихэж Томбо, Баасан Бэмбэж
Ингээ байсан. Наран ихтэй. Амар санаа, утган жаргал. Энд дэд болохоор ширээн теннисний баг нэгдүгээр үе. Та анхны үеийнхэн. Анхны үе тий. Би бол хоёр дахь үе. Хоёрдугаар үе тий. Хоёрдугаар үеийн гол төлөв. Тэгээ одоо хоёр дахь үеийнхэн тэр үед чинь биднээс улсын шигшээ гэж барьдаг. Хоёрдугаар шигшээгээд барьдаг байхад ч одоо хамгийн сүүлд хамт шигшээ гэж байхад хамт байсан одоо нэг Очротын Чулуунбат тий. Нэргүү Гэмбэ ингээд мөнх цэцэг биднээс чинь байсан шүү дээ. Дээд үе нь бол одоо их гоё улсууд байсан. Мэдэн шүү дээ. Ямарчуу баасан. Аврагтай нэртэй мэднэ би бол. Тий. Сайн мэт багш байсан тэр үе. Тэгээ одоо Монголын ширээн теннисний түүхийг ярих гэвэл хүмүүсийн тухай ярина шүү дээ. Тий. Би одоо санаж байна тухайн үед бол ингээд өөрсдөө чинь ингээд ноёрхлын үе байж байгаа үед бол бас залуучууд орохгүй бол ингээд оролдоол байдаг үе байсан. За эмэгтэйчүүд дээр бол одоо юу гэдэг тийм бас хаан болсон хүмүүс байсан тий. Тэгэхээр мөнх цэцгийг санаж байна. Одоо англи улсад ажиллаж амьдарч байгаа тий. Гасан дорж юм мөнх цэцэг тий. Мөнх цэцэг ер нь бол тийм дайчин тоглодог. Тий. Ер нь товтлогч. Одоо яг ойрын зайнаас топ хийдэг тий. Топсын тий. Товтлон тий. Баруун зүүн хоёр талын авалт бол үнэхээр их сайн авчирсан шүү дээ. Эрэгтэйгээс гэх юм бол одоо шийтрийн бямж өдрөн барилтаар тулгарт гэж техник нь шүү дээ. Энийг бол маш сайхан хийж байсан. Нэргүү бол энэ солгоотлын цохилт эндээс энэ цохилт маш гоё хийж байсан. Сандаг баг тийм ээ. Сандаг тий. Тэгэхээр ингээд тэр тооцны техник бол биднээс 72 оны үед чинь Эрсферийн шигшээтэй Монголд жуулаад тоглолт хийгээл хамтарсан. Эрхүүд өөрт нь очиж тоглож явах чи одоо эрхүүгийн гавьяат багш Зүүсмэн гэж мундаг багш биднээс бас заах гал. Тэгээ Стрельников, Петухов гээд Оросын бүр тэр бүр Краснодараар тэр аваас гаралтай тийм гоё тоглогч нар байсан. Эднээсээс бол яг тоглож сурч ирсэн. Хажуу эргэлттэй. Тэгэхээр одоо бүр ширээний гадна талаас хийгээд ширээ сэтгийг гэхгүй шүү дээ. Сэтгийг тойруулаад хийгээд эднүүсийг чинь тийм гоё хажуу тоовс мовс оролцож исэн үе байна шүү дээ. Би одоо хоёрыг нэргүү хоёроо тоглож байгаа санаа финарын тоглолтод тэгээд тэр чинь одоо хоршоололт холбоо болдог байж тийм илүү тоглох тийм заар тахантай байж. Тэгэхээр одоо одооны бодлол ингээд нэлээ дундын зайнаас тийм өндөр шийдэлцдэг байсан. Их хэрэгэлттэй. Тэгэхээр тэр бол бас үзүүчтэй тоглолт болдог байсан. Хүн болгон тэгж хийдгүү техникийг үзүүлдэг байсан. Тэгэхээр яг дээр үед их сайн нэвтэрч сурчсан үе юу дээр үеийг ойлгож байгаа хэрэг. Гэтэ гоё хамгаалагч нар бас байсан шүү дээ. Чехад сургууль төгссөн нөгөө Гиндунгоо байна. Яг чех школтой хамгаалдаг. Ган төмөр гэж канал дурт байсан. Ямар каналч тоглодог үлээ нөгөө Хүрээд Батар манай хэднийгэл ярьдаг байсан. Ган төмөр гэж хамгаалагч байсан. Сүүлд нь Орос гоё хамгаалагч ирж ирсэн. Ийм биш үү? Хамгаалагч сайн байна гэдэг чинь довтлогч сайн байх юм гэсэн шүү дээ. Тийм үү. Тийм тэгэхээр ингэж хөгжүүлж яасан нь бол яхаарахгүй. Тэр үед одоо санаж байна. Жомон гээл одоо тийм гоё хамгаалагч тийм. Одоо бидний дэ сонсох гэсэн жижигхэн биетэй бас их урам тоглолттой залуу байсан. Цаашдын нэр Батбаяр тийм Батбаяр. Их гоё тоглолт байсан суртаслаагүй. Тэгээ одоо тэрнээс дээшээ үехээр чинь манайх одоо 61 оны дэлхийн аваргад Монголын ширээний теннис Бээжин хотод анхны удаа оролцсон. За. Энэнд орсон хүмүүс нь одоо нөгөө Томбоо, Сэдэн дашин Томбоо гэж мундаг байсан. Томбоо гэдэг. Хөдөлмөр нийгэмлэгээс тоглодог байсан. Маш гоё тоглоно тийм. Гоё тоглоно. Европоор барина, Азаар барьж байсан бас тийм. Гоё топсын. Тийм. Одоо хөлийн одоо биеийн ерөнхий хөгжилтүүд нь мундаг шүү дээ. Физик гэдэг. Тэрсэн хэн байна? Бямбажид байна, Баасан байна. Солгоо Баасан гэж байна. Солгоо Баасан, Булганы Балдангийн Баасан гэдэг шийтрийн бямбаж үйл. Яг энэ хүмүүстэй нэргүүтээр хамт тоглож ирсэн. Төвшөө гоё тоглох хүмүүс байсан. 3 дугаар сургуулиас энэ Яваа Холонгоон Инхээ. Инхээ тоглох байсан. Инхээ тоглох байсан. 3 дугаар сургууль. Сургууль дээр нь очиж тоглодог байсан.
отгон жаргал мэднэ Батцохын отгон жаргал гэж юм ихтэй гасан дор жимүүцдэг. Отгон жаргалагч яг өөр үе бол хэний рекорд орол хэний ард яваа те нэгдүгээр одоо мөнхцэг бол Монголд хамгийн олон зурсан мөнхцэг 12 тий. Одоо ард нь Бат шиг гэх нэмэгтэй Бат шиг гэж юм ихтэй тий. Отгон жаргалагч чинь отгон жаргал дэрний дараа 8 төрүүлсэн тий. Яг сайн мэдж шүү дээ. Яг өмнө тийм түүх. Одоо энэ чинь ингээд аваргуудыг тоолох юм шүү. Ингээд энэ бол ингээд дэлхийн аварга, олимпийн аварганд ингээд хэдэн жилийн дараа ярих дээр зөвхөн аваргуудыг ярьдаг байхгүй. Тий. Би одоо ингээд хилдсэн бэ. Тий. Энэ бол ингээд нэг мөнгө медаль хүн орсон бүр тухай өндөр амжилт боловч хожим түүх ярихдаа хүн артын ярьд юм байна. Тийм. Аваргын тухай ярьд юм. Тийм. Одоо ингээд өнөөдөр ингээд 60 түүхэнд ярихдаа өнөөдөр бол ингээд бас аваргын түүх болж ирсэн аваргуудын түүх. Тий. Тэгэхээр одоо яалтчгүй тэр үед хамгийн сайхан гоё өрсөлдөгчтэй тийм сайхан хүн байсныг одоо би нэргүй бол одоо байнга дурсаж боддог. Тэр яалтчгүй л ерөөсөө хоёулаа аваргын төлөө үзэх чинь шин бэлтгэл сайтай одоо үнэхээр бие гоё авч чадсан тэр нь илүү давлна гэдэг ойлголт байсан шүү дээ. Тэгэхээр чинь одоо энэ хүчний бэлтгэл байна, штанг одоо энэ боксын рингийн хүртэл биднээс бэлтгэл хийдэг байсан. Аркитаа биш, бэлээ өгүүлчих. Тэр боксын одоо олон улсын хэмжээний мастер алтан цомын олон удаагийн эзэн Монгол улсын олон удаагийн тоол дамжуулсан олон удаагийн авар одоо амар жаргалыг бидний найз. Тий. Тэр хэлжсэн. Бокс тенс хоёр адилхан гэж. Юугаар адилхан гэсэн чинь хөлийн ажиллагаа. Хин хөлийн ажиллагаа сайтай тэрний алтан дүрнэл гэж. Тэр тенс адилхан л гэдэг чинь. Бокстай адилхан. Их гоё. Тий. Одоо миний надтай амьдаа байна. Инх бат байна. Тий. Боксын тий. Хөлийн ажиллагаа. Нэргүй бат. Хөлийн ажиллагаа сайн амжилт төрж. Тенс адилхан тий. Тенс бол ер нь хөл дээр бүтэн улаар нь зогсчоод дээр тоглоно гэж ерөөсөй байхгүй. Биеийн тэнцвэр бол одоо маш зөв авчиж байнгын урагшаа хойшоо явах, хажуу тийшээ явах энэ хөдөлгөөнд байж гоё тоглоно. Сайн тоглоно. Тийм болохоор яг боксын дасгал эднээс хамт хийдэг байсан биднээс тийм гоё үе биш шүү дээ. Тий, юм толгоо тоглоно гараараа энэ гэсэн бас сэтгүүлчтэй шилдэж шүү бас хөлөө явж хоол идэх мэрэгчлээ гэж. Тий, бас л ойролцоо биш тий. Тэр их гоё. Чиний яг саяын хэлж байгаа юу шүү дээ. Хятад бол ширээний тенс хөлөөрөө тоглоно, толгоогоор авч. Тийм. Гараараа бариад бийж хэлэхгүй. Тийм ээ. Байна шүү дээ. Тэр удирдах шүү дээ. Тий. Тэгэхээр тийм гоё хөлтэй хүн сайхан тоглож шүү л гэсэн утга байгаад байгаа шүү дээ. Хөдөлгөөн хүн муу шүү л гэж байна. Тэр бол техник тий. Тийм тоглоно гэдэг. А биднээс тоглож байгаа үеийн аркид бол Азар үзэн барилтаараа барьчаад энэ тал эрдэнэтэй энэ тал мод. Тэр модоор бас хамгаалж тоглодог байсан. Тэрийг сандаг болов уу тий? Тийм үе байсан. Тий. Тийм. Тэгэхээр энэ дөрвөн мөрөгийг өөрчлөөд энэ мотор тэр чинь мотор маш их хэрэгсэн бөмбөгийг авах гэдэг чинь ерөөсөө сенсорлж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ чинь хөгжөөд ийм одоо 20 модын 20-д ултаа улгуу болгоод анти топ спин гэдэг одоо их хэрэгэлтэй топ чинь анти топ спин гэж ирсэн гараад энэгээ хүртэл биднээс барьж байсан сайн дуулж ийм үе хүртэл байна. Тэгээ санаж байна одоо ингээд тэр дөрвөн бол нэлээд олон шийшгч сайжирч байгаа. Одоо дээрх үүдэн тоглож байгаад одоо ингээд гадшаа харсан мөнгөний нөгөө аркадер хаах тэр нөгөө талд оноо болсон тий. Одоо бол тийм байхгүй. Нягтрал өөр болсон. 11 доогоор хожигдож байна. Тий. 21-өө тоглодог байсан. Бөмбөгийн хэмжээ өөр болсон шүү дээ. Энэ одоо бид нэмэх төрч. Бид нар бол 38 мм-ийн бөмбөг тоглодог. Өшөө жижигхэн. Тэгэхээр энэ одоо маш өндөр хурдтай сайн тоглоод байгаа улсуудын тэр хурд эднээс нь тэр телевиз одоо үзэж ихэд хүртэл харагдахгүй болтлоо хурдтай тийм ийм болцгоо зэрэг бөмбөгийн томруулаад байгаа. Одоо 44 ч гэж бий. Бүр ахмадуудыг 44-оор тоглож байгаа. Тэгээ олон улсын тэмцээн урдааны үзүүлж харуулах нэг спонсоруудыг татах тэгээд нэг үзэмжтэй үзүүштэй болгох теннисийн олон нийт сурчлах үүднээс нэг утаа харагдахгүй. Юу болж байгаа юм тийм учраас бөмбөгийг томруулж ээж тий сая харагддаг болгож байна. Тэгэхээр нэг бөмбөг ингээд нэг тийм харагддаг болсон. Таныг одоо бас манай теннис цанад хэлдэг шүү дээ ингээд ер нь бол хавьяастай тоглож гэж.
авьяастай тоглож. Энэ бол бас ингээд энэ теннис бас авьяас бас дагд юм шиг байна. Тэ авьяас бас заавал дагдлах хэрэгтэй гэж бодож. Тэгээд би хувийнхаа ажилтаа хэлэхэд бол өөрөө бол шийдвэр тоглолтыг болоод үгүйдэн тийм би хамгаалт хийжсэн санддаг өөрөө чинь. Өөрөө тэр нь ерөн л давталдаг. Тэ ер нь довтлогоо шилжүүлдэг тоглолтыг ийм л байсан. Тэр чинь ойрын зайнаас довтлох. Тэгээд ойрын сэтгний ойрхон тэ ер нь өмгөөд одоо хүмүүс нэг ширээ хол гаргаад хийдэг бол өөрөө бол сэтгний ойрхон хүртэл довтолдог. Ийм л байсан да. Тэгэхээр хөдөлгөөн заавал сайн байх хэрэгтэй, зөв байх хэрэгтэй болж байгаа. Одоо шаттууд дэлхийд ноёлоод байгаа чинь ер нь ойрын зайнаас л бүгдийн 100% довтолж чадж байгаа шүү дээ. Манайд бол өнөөдөр яг ойлголт биднээс яг энэ явдаг дундын зай, олон зай, ойрын зай, ийм 3 зайд ялгаж одоо сургалт бол явдаг. Манай өнөөдрийн теннисний одоо залуучуудтай харьцуулаад харахад зэрэг ер нь дундын зай руу явчихад байна. Эсвэл холын зай руу. Тэр бол одоо сул бүгд амжихгүй болохоор хүн ухарч байгаа шүү дээ. Эсвэл 100% сайн хамгаалагч бол одоо тэр өөр авалттай хамгаалах азарт болно. Тийм. Аваад бол энэ ширээ эмээхэнд сахиад одоо манжаагаад тий. Тэгээд довтлох тий. Жишээ нь бол тэр ер нь дэрэг чинь тэгж чадаад байгаа нь шаттууд биш үү тийм ээ? Өнөөх тий. Тийм одоо ер нь ингээл сэтгний ойрхон тий. Ер нь эхний даваатаас эхлээд довтлохоо эхэлж. Одоо ер нь мөрөдлөө даваатаас хариу довтлохоо эхэлдэг болсон. Ийм тоглолтыг үзүүлж байна шүү дээ хэд. Тий. Одоо тэр банана авалт эднэрээр ярьж байна. Ерөөсөө энэ сэтгний цаана бол бөмбөг бол аль болохоор маш хурдтай ойрхон буулгаад энэнийг л довтлохгүйгээр өөрөө довтлох бол сэтгүү шүү дээ. Түүнээс бөмбөг жоохон үлээгээл удаагаад авч байгаа болгон бол хүнд давуу байдал алдж байгаа юм байна. Ерөөсөө хоолны давуу байдлыг өөртөө үүсгэх тий. Өөрөө бий бол давуулт нь тэрний л эхлэл. Тоглолт тэмцээний эхлэл. Энэ бол сайн тоглогчийн одоо энэ хожлын ихэнх хувь нь бол давуултантай байдаг л гээд хятад хэлж сонссон тий. Тэгэхээр одоо ванна ингээд шинэ байна уу? Эмэгтэй ванна их сайхан тоглолт ихэнх авраг, олимпийн авраг. Тий. Ихтэйгээс маазиум гэж байгаа шүү дээ. Маазиум бол одоо энэ сэтгний цагаан дээр чинь сэтгний бөмбөг багтах ийм утас татчаад энэ доогоор гаргаад буцаагаад давуултаа тэгтэл эзэмссэн. Тэгтэл бэлтгэл хийж ий гэсэн үг шүү дээ. Тийм ээ тий. Маш удаан цагаар давуултыг бол тэгж шүү дээ. Давуултыг бол одоо хэдэн мянган удаа хийж өөрийн гартаа оруулж байна. Өөрийн болгож авч байна. Тийм ээ? Тийм шүү дээ. Яг тий. Тэгэхээр энэ их хөгжсөн сайн хөгжөөд байгаа одоо Хятад байна, Япон, за Европоос, Герман мундаг шүү дээ тий. Тэгэхээр эднээс бол давуултны хадаач энэ давуултны өрөө гэж байна. Тусдаа. Энэ дотор орлоо ерөөсөө дүүрэн бөмбөгн дотор базаал авлаа давуулаад байхаас өөр одоо хийх ажил байхгүй тэр чинь хугацаагаар заасан 1 минутанд хичнээн бөмбөг гаргах хэрэгтэй гэдгийг эсвэл бол хамгийн зөв давуулт хийх хэрэгтэй. Ер нь давуултын 6 зэгэл байна. Тейсэнд. Одоо энэ дунд хамгийн захын энэ цагаан дээр буухыг бол энэ дунд хамгийн арын зайн дээр давуулт хийж чадах уу? Энд чадах уу? Тэр өнцөг чадах уу? Тэр урд гэхээр ингээд 6 цаг. Яг теннисний ойлголтоор энэ чинь хамгийн ашиггүй тал байна. Тэгэхээр давуултыг л энэ дээр давуулна гэдэг бол ер нь хэцүү. Үнэхээр хийж ижлтэй юм болно шин тийм ээ. Сургалт. Тэгэхээр тэр давуулт маш олон энэ бугууны хөдөлгөөн байна. Мөр энэ хөлийн зогсолт байна. Зогсолт маш нөлөөтэй. Амьсгаа авах л амьсгаа одоо энэ тий наран сүлжээ эднийг ярина энд хүртэл одоо биеийн байр ямар байх хэвтэй. Тийм нарийн юмуд бол одоо үнэхээр сургалтанд явагддаг. Онлоор ийм буучаад ийм болчихвол ийм босчихвол одоо шууд тогтгоо шилжиж байгаа тийм ээ. Тийм учраас бид нэр геймбэ бүхий яриад байгаа юм байна. Хичээ 6 зэгээ гоё ондог болоо. Тий. За одоо энэ 6 зэг дээр давуулахад чиний хөлийн хөдөлгөөн энэ гидсний
байрлал энэ өвдөг зогсолт зөв байна уу гэж багш нь хэлж өгье. Үү те? За тэгээд аваад. Хогрын амжилтанд аваад зогсож болох. Төгчөө тийм ээ дахиад. За энэ дээр нь хаях юм бол 4 бус болно. Доор орох юм бол 4 бус. Энэ хажуудаар хайчаад эндээс нь ингэж хялбарчилж давуулна гэвэл дандаа 4 буруу бум хураагдана. Тийм хураагдана. Тийм учраас энэ хөлийн зогсолт энэ өвдгөн дээр сайн суу. Сайн болж байна тийм ээ. Хаялт болох гэдэг шүү. Бөмбөг дээш лав шийдсэн байх шаардлагатай. Одоо энэ бол заавал гараас ингэж салсан байх шаардлагатай л гэдгийг яриа. За давуул. За хонгорцуулна. Холын давуулжуулна. Гоё. За саяхан бол нэлээд өгч штэ тийм ээ. Тий. Бас энэ хавьд байвал ашигтай биш шүү дээ гэж бод. Саяхан сайн. За одоо тэр голынх хол хурдтай сэлүү тийм хол бол маш сая бол жоох юм дээрээс тавчлаа. Шүд орвол сайн явна. За энэ үзөө. За би үзээ. Би ч одоо би дэш хайж чадсан ба. Тийм зүгээр энэ ямар ч байсан энэ хамгийн богино хэмжээ шүү дээ. 25.5 болж байна. Хол гараас явчих зүгээр. Тийм ингэж л аяндаа хий. Шөө тэ эндээс бүр намхан тэ уцаагаар авчихсан тэ. Бүр намхан ингээд л одоо ингээд эргэлт өөрөө ингээд өмсгөн чи өөрөө маневрж иж өшөө гоё болно шүү дээ. Тэгээс ганцхан ийгээд энийг ингээд давуултаар айтайхан амжилттай болно гэж байна. Энэ савлт сайн хин. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. За ер нь бол яг юу гэдэм бэ зөв өөрөө чинь үеэс бол одоо юу гэдэм яг өмнөх үед бол теннисний аваргууд байсан. Гэхдээ өөрөө чи үеэс ингээд юу гэдэм Монголд бол ширээний теннис ирч хүчтэй хөгжиж ирж өрсөлдөөн маш ихсэн гэж бодож байгаа. Тэгээ яг ингээд 4 удаа аварга те. Ер нь одоо Монгол ус 4 удаагийн аваргууд эхлээд та 4 удаагийн аваргасан уу? Тий. Тэ? Нэггүй 4 удаа аваргасан. Нэггүй 4 удаа, би 4 удаа, 4 удаа авсан те. Тэрний араас одоо хин Монгол улсын аварга 4 гэсэн бол одоо алтан толгоос тийм хавгаа дараад нь хөл хавсан тийм хавсран байна. Сүүд одоо ийз болж байна. Одоо 5 төрөсөн хүн байгаа шүү дээ. Тэгээ 5 төрөсөн нэг хүн байгаа тийм. Манай болд. За ингээд одоо 25 жилийн гихтэл тийм. Одоо 25 жилийн гихтэл ерөөсөө 5 хүн эзэмшиж шүү дээ. Тий. За бараг 6 эзэмшээ тийм. Тийм 6 хүн байгаа. 6 эзэмшиж байгаа. Тийм 3 төрөсөн 2 хүн байна. Гал одох учраас 3 төрөсөн байна. Тийм байна. Томбоо амар санаа эднээс 61 оноос хойш дэлхийн аваргаас хойш бид нэр хөгжлөө тоолоод байгаа шүү дээ. За тэд нар болохоор 3 төрөсөн үү? 3 төрөсөн томбоо байна. Амар санаа гэж байгаа. Ааха. Тий. Тэгээд 1 2 төрөсөн бол байна. Манай шав жаргал сайхан би гэрлийн жаргал сайхан. Тий. Салгаа санжин баярлалаа. Тий. Том баяраа байна, баяр магнаа. Тий. Том баяр магнаа байна. Одоо манай Батшгийн хөө бэлэгт байна ус 2 төрөсөн. Бэлэгт 2 төрөсөн. Тийм байна. За аварга одоо бод бус та нарыг залгаж авч ирсэн үү те Монгол улсын одоо хамгийн олон удаагийн аварга те 5 жилийн аварга болд. Тийм энэ нүрээс болохоор чинь энэ улсын аварга жил болгон болдог ус. Жил болгон болцсон. Тэгээд одоо би хэлээд байсан нөө 2 жил болсон улсын аварга жил болгон улсын аварга хоорондох ялгаа байна гэж байна. Яг хуу тоогоор болохоор 5 удаагийн аварга боловчиг. Тийм те. Одоо нэргүй Викторийн үе ер нь манай ширээний теннис 61 оноос одоо дэлхийн аваргад орж ирсэн 58 9 оноос хөгжсөн гэдэг утгаараа бид нэр 60 жилийнхаа аварга хийх гэдэг шүү дээ. Энэ хугацаанд ерөөсөө Монголын баг бүх спорт тийм баха. 2 жилд нэг удаа аварга хийх их гоё байсан юм шүү дээ. Тийм байна. 4 жилд нэг удаа хийдгээ спартакиад гэдэг тийм олимпийн циклтэй гоё таараад 2 жилд нэг удаа бол улсын аварга явдаг. Хотын аварга бол жил болгон хийдэг. Хотод зүгээр яахгүй шүү дээ бас. Хотоос шалгарын гэж юм байна шүү дээ. Тийм. Эхний 3 давхгүй бол улсын аваргад орохгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр 3 багтжээж улсын аваргад орно. Манай хэн одоо мэдэн шүү дээ нөгөө манай талигч Монгол банкны Жуланбат гэж сайхан тоглож байсан шүү дээ. Манай теннисийг одоо хөгжүүлэх гэж. Гоё байрны бас тий. Одоо гоё тоглосон талаас байрах дээр тоглоос гоё зохин тий. Хөлийн хөдөлгөөн одоо нэг их яахгүй гэхэд гарын хөдөлгөөн бол мундаг шүү дээ.
гоё барин, дээрээс гоё барин тий. Тэгэхээр одоо энэ тэр үеийн тэр теннисний сургалт энэ юмыг бол одоо өөрөлдөө тэр 2 жилд нэг удаа байх үеэс ингээд тоглоод байсан гэдэг юм чинь 80 он хүртэл 81 он шиг санаад байна. Энэ үйлчлэл жил болгон болгохоо зэрэг манай улсын аварга хүмүүсийн тооч нэмэгдсэн. Тийм ээ. 2 жилд нэг удаа гэдэг ихэ зэрэг одоо яалтчгүй хамгийн сүүлд нь нэргүү бит хоёр дууссан. Тийм ээ. Тийм Монголын нэргүү гэж үнэхээр мундаг тэр очролтын жолон бат байна те. Тийм. Бат шиг байна. Ламзрын мат шиг баса. Тэгэхэд тэр чинь 2 төрөвцөн өнгөл тэгэхэд жаргал сайхан мөнх нэм бас байлаа шүү дээ. Дардаг мөнх нэм. Хамгаалдаг мөнх. Сайн дардаг байсан. Тий. Тэгэхээр ийм улсууд ингээл тэгж байгаа л одоо бол жил болгон. Теннисний 60 жил хөгжсөн түүх ерөөсөө анхны дэлхийн аварга Бээжин хотод 26 орон орж ирсэн. Манайх 25-д орсон. Яг анх одоо хөгжлөө олж байгаа юм тэр. Анхны 7ч гэж одоо зарим нь байж байгаа хүмүүс байна. Хоёр дахь удаа 61 оноос хойш 73 оны дэлхийн аварга Албаны бүгд наадаас ослсон. 12 жилийн дараа болсон биз дээ. Очсон биз дээ. Тий. Айгүй урт хугацаа байгаад. Тийм байна. 61 онд орсон. Нэлээд өнжчөөд очсон. 73 он. Санхүүтэй холбоотой байх тийм. Санхүү мөнгөтэй холбоотой. Санхүү дээр нь тэгээд замын зардаг бүхэл юм л нөлөөлж байна. Татвар тооцоо. Тий. 73 онд орчоод теннис дахиад тийм гоё байгаагүй шүү дээ. 91 онд орсон. Японы Чиба. Тэгээ энд орж ирсэн одоо энэ манай Албатрах амар санаа жаргал сайхан хитнес баха. Одоо нэлийн хожиг болчихж шүү дээ. Тэгэхээр энэ нь бас л хэдэн жил байна тий? 73-аас 91. Бараг 18 жилийн дараа шүү дээ. 18 жил болж байгаа тий. Тэгэхээр ийм завсартай ингэж байсан. Гэтэл харин спорт тоглоом гэдэг нь бид нэр одоо энэ бөмбөгтэй спортыг яриад байгаа юм тий. Энээс бол теннис бол бас биднээс бол их л гоё юм бодож эх орныхоо талбайг өндөрт өргөчих санаатай л улс төлөөлөд энэ тэнд бас зөндөл тоглосон. Тий. Хойд Солонгос руу явдаг байсан байна. Социалист орнууд одоо жишээлбэл Будапешт өндөрлөө явдаг санаатай байсан тий. Унгарт очиж. Тий. Одоо би сандгийн хятад сургуулийн Балин дээр энэ чинь хятад сургууль гэж нэртэй байсан чинь. Энэ дээр улсын аварга яваад тэгээд надыг газар дээр нь спортын мастер цол шагнаад тэмдгийн зүүж өгөөд тэгээд нэг өнгөр мэрэгжилтийн биокомбинатын тийм гоё мэрэгжилтэн хүн теннисэнд их дуртай. Өнгөрч өөрөө теннисний мундаг улс шүү дээ. Тийм. Тэгээд энэ хүн надад тэр сарайгаар илүү тийм эзэнийг одоо дөрвөлжин уут тийм би ховор олдохгүй. Тэгэхээр зэрэг тийм гоё шагнад аваад тэр бол одоо их уран байсан шүү надад. Газар дээр нь спортын мастер цол авах гэдэг нь гоё. Бас одоо дараалаад 3 удаа дөрвөлсөн гэж бас нэг юм байгаа шүү дээ. Би 2 жил нэг удаа болж хахад 76, 78, 80 он дараалал бол 6 жил нөрсөн байна. Тийм, тэр 62 оны 5 сарын 12-нд гарсан цом байдгийг. Одоо миний гэрт байна. Энэ цомыг дараалж төрүүлсэн хүнд үр хадгалуулна гэсэн. Тэгээ хадгалсан. Би хадгалсан гэртээ хадгалсан. Тэгээ би энийг бол одоо би одоо үнэхээр завсаргуу дөрүүлсэн өөр эрхтэй Монгол хүн байдаг юм уу гэхээр байдгүй юм байлээ. Байхгүй. Тийм байл. Тэгэхээр би завсаргуу 3 дөрүүлсэн гэхээр 1976, 78, 80. Тийм ээ тий. Тийм. Тэгээ 83 оны спорт гэдэг. Тэгээ манай чулуумд хэлжсэн. Гэнбэ чи нэг юм сандгүй гэх. Тэгэхээр хүн амжилтыг бол маш үнэтэй гоё байдаг юм а гэдэг манай найз надад бусад хүн тоолж юм тий. Тэр өөр анзаараа байгаа тий. 83 оны спорт гэдэг. Ойлаа орч клуб дээр сууж байгаа л гэсэн чинь гэнбэ чи 83 оныг сандгүй байхгүй. Аюу хэлээ л шүү дээ. Тэгсэн. Би хотод төрүүлээд Чулуунбат очролтын Чулуунбат төрүүлсэн биз дээ.
Хотын авар болсон. Долгын баяраа 2-т ороод одоо Эрдэнэтийн манай баяраа. 3-т нь гэмбэ чи орж исэн тэрийг сандгүй. Тэгээд чи 2-р хотоос шалгараад улсад очисон чинь Спирткад ороод спирткад улсынхаа спирт болсон чинь чи дөрүүлээд баяраа 2-т ороод би 3-т орж исэн гэхээр би найзгаа ямар гоё юм бэ те. Тэр хүнийг тийм гоё тэнсийг ингээ хөгжүүлээд байсан юмыг бид нэр аваа бишээс учраас тоолохгүй байгаад байсан. Алтаа болохгүй тийм. Тэгэхээр би ястаа гоё тэгж чи тэрийг сандгүй гэхэд би санахгүй иш тоогоо авцсан аврах шиг. Тийм гоё түүх байх шүү. Тийм авар болсон хүмүүсд авраа санахгүй харин бус хүмүүс санаж идэг гэдэг чинь тийм бол. За тэр бол би тэгээд найзаагаар үнэхээр ч гоё тоглож байсан. Сайн тоглож байсан шүү дээ. Өөрөө сайн. Тэгээ би одоо Москвад оюутан болоод очиход манайны Бат шиг бас тэнцээ Мади гэдэг Москвагийн автодорожны институт гэдэг авсан сургуулиас оюутан болж очиод 5 жил өгсөн бат шүү. Тийм манайны. Тэгээд Чулуунбат чинь нөгөө олон сайрцаан дээд сургууль оюутан байж байгаа. Тэгээ манайх нэг юм 16 давхар 2 зэрэгцээ өндөр байсан. Голоороо ингээд хоолны газар нэг номын сайнаар холбогдсон. Тэгээ тэнцээ нэг юм яг ийм бас нэг спортын өрөө байсан болохоор оюутнууд тоглодог. Хоёр ширээ байсан нэг нарийн уртаараа яг юм байх. Нөгөөд нарийн яг ийм жижиг ийм байсан байхгүй. Оюутнууд яав. Тэгээ оюутнууд тоглодог. Тэгээ тэнд ингээд яасан чинь хагасаа бүцэд болох чук хин юм батшиг над дээр ирнэ. Батшиг над дээр ихтэй чука ирнэ. Тэгээ доор тоглоно. Тэгэхээр доор тэр тоглохоор яадаг вөхтөр ингээд тэр хаяг бүх сайн усууд ирдэг. Тоглох. Өрсөлдөх гэдэг тийм одоо гоё тоглоомс ирсэн шүү дээ. Тэгэд байлаа шүү дээ. Тэгээд одоо хойно оюутнууд тэгээд бид нар яг зүгээр тоглодог. А тэд нар чинь ингээд шалгаар тоглож байгаа байхгүй. Тэгээд тэрийг хараад тэр чинь ерөөсөө нэг хагасаа буцаад тэнцээс ингээд теннисний баг үзүүлэн тоглож гоё. Гоё. Тийм болдог байсан. Тэгээд чока үнэхээр гоё тоглож байсан шүү. Тийм. Батцыг бол гоё тийм ингээд гоё зүүн хасаа гоё гашин ударн тадаажиг янз бүрээр хийн. Одоо хөдөлгөөн ер нь тийм маш хурдтай давуулттай тийм гоё. Одоо өөр чиглэлээр тэр 6 цэглүүд давуулт үүсэн байхгүй. Тийм. Яг тэр 6 цэглүүд хийсэн. Давуулт бол одоо би энэ хүүхдүүдэд тэгтлээ гоё хийгээсэй, үнэхээр хөдөлмөрлөөсэй гэж боддог байхгүй. Тэр 6 цаг дээр хийх ёстой. Түүнээс одоо тэр хол давуулж хичээл нэг энэ ширээний нэг энэ хавьд оноод байх энэ гол руу онох бол ашигтай цаг юм биш шүү. Тэгээд хүүхдэд тэгж хэлдэг юм болсон. Одоо юу гэдэг теннис тоглохоо догжлоо яа мэдэж. Гэхдээ та одоо юу гэдэг санаж байна бас теннис хөгжүүлэх гэдэг таавал ингээд орны хувьд бас жил ажилласан тийм ээ. Дараад нь таавал одоо тэр 90 хотод бас ажилласан. 90 хотод ажилласныг би сонирхоод байгаа байхгүй. Яагаад одоо яг уу манай бигз бас манжууд ажиллаж байна тийм. Тэгэхээр бас энэ тэнд бас монголчууд ажиллах тийм урилга бас ирж байна. Тийм. Тэгэхээр энэ хятад улс бол үнэхээр теннисний хувьд бол агуу мундаг тоглогчтой, дасгалжуулалттай, сургалттай, школтой хартсан шүү. Гэхдээ тэр хил рүүгээ бол бас өөр байдаг бахаа. А гэхдээ би бас тэрийг нэг завшаан гэж боддог байхгүй юу. Гэхдээ Монгол хүн хятадд тэр теннис заагаад байхыг ойлгосон юм байхгүй. Дээр нь би тэнд очиж багшлахад одоо тэр хятад хүүхдүүд 5 настай, 6 настай, 7 настай ийм хүүхдүүдийг би одоо ширээндээ хүрэхгүй байхад доор нь давцсан тавьж байгаа л цаагаал сургалт хийгээл ингэж яасан. Тэгэхээр 5 настай хүүхдэд сургалт эдний явна гэдэг чинь бас нэг Монгол сэтгүүд болж байгаа юм шүү дээ. Тий. Би бол теннисийг 6-таа 7-таа эхэлнэ. Хятадууд бол өшөө багч эхэлдэг тийм юм байдаг байх. Ер нь үндснийх нь спорт шүү дээ. Тийм тий. Ер нь хараад ахлаарээс ингээл тэр ширээний харагдахгүй толгойн усаж гарч ирэх юм тий. Тэгээд ракет толгой ер нь одоо манай теннисчээс би одоо хэнийг бодож том баяраа байна шүү дээ. Баяр магна. Тий. Хонт хэрэгтэй. Энэ гарын энэ шуу биднээс бол ер нь нэлээд гоё тийм ээ. Тий. Их зөв асуулттай. Тий. Ер нь яг хөлийн хөдөлгөөний хурд гэвэл жоохон дээр энэ. Түүнээс биш энэ гарын байр одоо энэ минь бол гоё. Техник сайтай. Их сайн хаа. Хүчний үлдэл хийчихвэл энэ баяраа бол дийлдэхгүй. Сайн юм шүү дээ. Тий. За. Сая хэлсэн алтагаад бас. Тий, одоо юу буцаа бай. Тэгээ энэ өшөө хутан болгоёг л одоо энэ за харилцаа урдаа. Энэ харах шууд эндээс тий шууд. Эндээс шууд. Шууд тий. Ингээд байхад энэ чи өөр болоод цэг өөр. Энийг
ингэж үдээгээд энэ босоод байвал ингээд бөмбөг босоод байна. Энэтэй улам холдвол. Өчигдөр тэр хараа. Одоо таас тийм. Дахиад. Энэтэй холдвол дахиад. Одоо энэ хүүхэд ингэхээр бараг тэр ташаа ингэж амжихааргүй хурдан хайцгаа зэрэг чинь энэ хөдөлгөөнийг буруу болгоод ингэж буцсан гэсэн ойлголт байхгүй болох юм шүү. Тэр хурдан дагуулдаг эндээ шууд тийм ээ. Эндээ шууд. За Монголын ширээний теннисний одоо хөгжил гэж ярьж байгаа шүү дээ. Одоо санжин лав нэг пак боксер мундаг бокс хийлээ Солонгос тийм. Чойхоо бокс хийлээ. Тэдний нэрийг хэлжсэн шүү дээ. Монголын ширээний теннисний холбооны хөгжлөд ерөнхийдөө энэ Азийн ширээний теннисний хөгжлөд 15 жилээр хөгжсөн байна гэх тийм. Тэр их хасаад тийм. Хол биш үү? Болохгүй шүү. Одоо яг ч ойрчиж магадгүй нэг 10 жил хэмжээгээр төгсөж магадгүй тийм. Гэхдээ 10 жил ч гэсэн бас ерөөсөө өнөөдрийн дэлхийгээс хоцрох ёсгүй шүү дээ. Хоцорч байгаа шүү дээ. Тэгэхээр энийг л одоо бид нэр заавал гүйцэд төрөл байж ах хэрэгтэй. Адилхан байж иж тоглоно шүү дээ. Нэг далайгаад удаад ингэж явах ш. Нэг юм ш. Бүр тэр хурданд нь орно. Яаж. Одоо манай Монголын ширээний теннисэнд бол одоо яг аднаас багш ирээд яваад өгч байгаа. Тийм. Гэхдээ одоо харахад бол Монголын одоо яг үндэсний шигшээ баг гэдэг юм уу? Одоо өсвөрийн шигшээ баг гэдэг яг тийм шигшээ багтай одоо үүргэж байна тийм үү? Хэн тавьсан багш нар бас байхгүй байна тийм. Энийг одоохондоо холбоо арай хийж амжихгүй юм да. Үгүй хийж амжихгүй ш. Одоо энэ чинь ерөөсөө нийлж одоо цөмөрөн коллектив хамт олон гоё үнний төлөө бүр яг явах хэрэгтэй байхгүй. Тэгээс одоо нэг хэсэг байж байгаа тэмцээн үжихээр биднээс одоо араан буурчгээд энэ тэнд ингээ яваад байхыг миний хувьд бол эсэргүүцсэн болохгүй. Цөмөрөө нийлж байгаа одоо техникийн мундаг болгоод үүч. Өнөөдрийн дэлхийн теннис одоо ийм хурданд орсон байхад бид нар энэ хурднаас гарах ирэх байхгүй шүү дээ. Байхгүй. Тэгвэл бүр болохгүй. Одоо үгүй хажуутлын машин 120 м-тэй явж байвал бас 120 м явах. Тийм 80-та явах гэдэг байхгүй тийм. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Энэ одоо теннисний активд одоо өөрөө зөвлөхөр ажиллаж байгаа. За энэ актив бас ингээд харж байгаа бас их аятайхан тоглох юм да. Өнөөдөр энэ бас ярилцлага хийж байна. Тэгээ энэ активс бас хонгорцуулга гэдэг охин бас одоо өөрөө чинь тий баяр сайхан тоороо дасгаж болж байгаа шүү тий. Бас нэг охин хин гээд бас байна. Уран тогсож охин байна тий. Цэцэн гэж охин байна тий. Энэ бол насан нарай бага бас гайгүй тоглож болох юм хүүхдүүд байна. Хонгорцуул баян хонгор тоглож байсан охин одоо энэ клубээр хэд уран тогсож байна. Тэр сая лиг юунд одоо биднээс их сайхан тэр Монзол гэж компани тий. Нэг юу лээ манай баярын компани. Энэ манай клубыг ингэж спонсорлдог энэ сайхан хүмүүсийн ач хавьяараа бид нар чинь лигийн тэмцээн төрүүлсэн. Улсын аварга өөр хангаад очиод төрүүлсэн. Тэгэхээр чи бидний хамтын л хөдөлмөр шүү дээ. Тий. Тэгээд сайхан теннисний нэг өрсөлдөгч ийм байгаад тэгээ хооронд нь тоглолоод энэ чинь Монголын ширээний теннисний хөгжилд хэрэгтэй л гэж би энэ өөр хангаа юм туйлаа хамт сууж байгаа, зэрэг сууж байгаа өөрөө хэлжсэн шүү дээ. Энэ одоо эмэгтэйчүүдийн одоо аврагд бол шинэ хүн төрүүлж болно л гэж яриад байсан. Би нэг үншиг байхгүй. Нэг болроо, ундрам, дожинцуу тий одоо бат шиг гэдэг ийм одоо яг өнөөдөр одоо ингээл тий дэлгэрман тоглоо багтаа ерөнхийдөө ингээд ийм сайн тамирчтай байгаа. Тэгэхээр охтуудын айрын хүчтэй байгаа байхгүй. Маш хүчтэй айрын юу болцсон хариунаа. Одоо тэгэл одоо тэр чин зөндөө шүү дээ тий. Одоо тэр Дорнговын хин байна тий. Говьсөмбрийн сэлэн мөрөн байна тэгээд бас ихшлэн гэдэг ийм одоо чигшил байх нь тий балжин байл ийм байх ч одоо хажуугаар нь одоо хүн оруулна гэж ярих сонсоод би бас үнэшгүй. Гэхдээ би улсын аваргын финалд харсан. Таны ярьжсэн тэр охин аваргын төлөө тоглосон юм. Аварга болох төгсөн. Тий? Тэр ясаг болж байгаа бас сайхан тоглосон тий. Бас ингээд юм бол сургалтандаа байд юм байна. Бас яаж багш хүүхдийг бэлдэж जैन тамирчин бас яаж хэзэр бэлтгэлээ хангаж яах гэдэг тийм бас энэ бас их л ойрхон байсан даа энэ хараад одоо энэ Монголын ширээний теннис 60 жилийнхаа
ойгоо хийх гээд ер нь спорт тоглоом биднээсийн тоглож ирсэн үеийн бидний дараа гарч ирсэн сайхан аврагууд гоё тоглолтыг залуучууд зөндөө байна шүү дээ. Одоо бэлэгт байна, лавгсран байна, манай Батшин хөө, танай хөө лавгсран байна. Өшөө одоо энэ сайхан өсөлт хүүхдүүд Сүүлж одоо Эрдэнэ гэж хүү байна тий. Эрдэнэ баяр гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүсийн одоо амжилт гарах энэ юм бол сургалт. Тэг олон улсад үзэх хэрэгтэй шүү дээ. Бид нэр дэлхийд тоглох хэрэгтэй, дэвид тоглох хэрэгтэй. Тэг ийм хүсэл бол их байгаад байна шүү дээ. Тэг энийг одоо Монголын ширээний теннисний холбоо ер нь жоохон энэ дээр хуучнарууд спорт заавал диктатур энэ хүмүүжлэлтэй байж энэ теннис тоглоно. Би бол яг энэ номоо заавал түүнээс багшийн өнгөнд ороод ядаж хожигдож сурах хэрэгтэй шүү дээ. Багш хожигдсон ч гэсэн тийм хожигдсон ч гэсэн багшийн хэлснээр л хожигдох хэрэгтэй. А тийхгүй багш энд давуулаа гэж яхад энд давуулж байгаа эд нь бол энэ чинь сургалт эсвэл багш хэлгээгүй эсвэл зүгээр ярьдаг. Тэр хавьтан давуулчгаа гэж сууж идэг багш одоо өнөөдөр их олон болж болохгүй. Ийм юм байж болохгүй. Энэ бол сургалт. Тодорхой байх хэрэгтэй. Тийм. Сургалт тодорхой заасан байх хэрэгтэй. Тэр заасан давуу заасан юм багш шаардах хэрэгтэй хүүхдээс. Түүнээс ч одоо эн чинь энэ тэнд олон улсын тэмцээн хэсэг тоглох. Бид нар дэлхийн орн 91 оноос хойш баг өмжөөгүй шүү. Гэхдээ амжилт нэг хугацаа заавал байх хэрэгтэй. Тийм ба тий. Тэгж спорт хөгжиж шүү дээ. Тийм хүмүүжил байна уу? Энэ юм дээр илүү анхаараач сургалт ингэж гэж энэ залуучууд хэлдэг. Хэлэх ёстой хүн бас мөн байхаа гэж боддог шүү дээ. За энэ Цэдэнбалжир одоо багштай хамт байсаанаас манай багш сая Азийн аваар шалгуулах тэмцээн болсон өсвөр насны залуучууд байна тий. Энд дээр одоо өөрөө багшилсан. За баясаа маш болсон. Цэндээ багш. Цэнжаар энэ хоёр багшилсан тий. Цэнжаар бас болчихсон ингээд юм. Бас сая ингээ Азийн аваргууд бас хүүхдүүдээ сайн бий зорсон багштай ингээд хамт бол байлаа тий. Өнөөдрийн танхимд бас ингээд яалаа. Тэгээд энэ хоёр хүүхд бас амжилтанд оролцсон. Би хонгор зулыг бас өнгөрсөн жилийн улсын аваргаар бас хоёрт тооцоолоогүй байсан. Тэгээ хоёрт орж ирсэн. Сайн тоглосон тийм. Авралт өшөө сайхан тоглож болох. Энэ цэцэг жоохон бас сайн охин байна гэж сонсоод байгаа тийм. Нас нь байгаа тийм жоох. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Хэрэн зүгээр сая Азийн аварт манайхан оролцоод ирсэн. Тэгээд би бас Азийн аварт оролцсон. Бас амжилтыг сонсоод бас баярлж байсан. Манай одоо Под Бат хоёргээд бас одоо спортын мастер Батбаярын охин Дожинсуу одоо Азийн аварт эхний 32-д үлдсэн байна тийм. Их өндөр амжилт. Тэгээ энэний амжилтанд хожигдсон биш. Энэ бол манай теннис тогтоож байгаа хамгийн өндөр амжилт гэж би одоо харж байгаа байхгүй. Эмэгтэйд бол мөн тийм. Мөн. Эрэгтэй ч ийм хэмжээнд очих юм би. Энэ бол хувь спорт шүү дээ. Энэ бол тийм ээ. Тэгэхээр энэ бол үнэхээр сургалт багшийн барьж сурах тэр давуулалт өөрийн хэлдгээр одоо үнэхээр л ойрын зайнаас довтлох юм уу эсвэл ойрын зайнаас хамгаалах юм уу энэ чинь яг төгс заасан байж ч энэ хүүхдийг тоглоулна гэж ярина авч явна гэж ярина. Тэгвэл одоо тийм биш байх юм бол энэ чинь манай спорт болохгүй шүү гэж ярих гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ залуучууд Азийн аваргыг сая кадет нөгөө жуниорын тэмцээн Монголд авч чадсан шүү дээ. Харсан баг тийм. Энэ дээр одоо энэ хүүхэд нэг ийм тоглох ёстой, ингэх ёстой гэж хэлж болно. Багш болгон тоглоё гэж болно ганцхан сургалт ямар байна гэдгийг харьцуулах. Би одоо бас ингээд ширээний дээсэн 60 жилийн ойг болох гэж байна. Тэгэл яг энэ 60 жилээ болох гэж би бас боддоо шүү дээ. Өөрөөсөө Чулуунбатын тухай ярьлаа. Тэгээд одоо оч клуб гэдэг нь Очготын Чулуунбат гэдэг. За энэ хүн одоо ийм одоо спортын том төв клуб байгуулаад бол одоо манай Монголын ширээний теннисний хөгжил бол ер нь бид нэр хэцүү байсан шүү дээ. Ер нь бол тэгэл энэ юу гэдэг замархал байсан харж байгаа тийм. Спортын ордны хойд цаал нь бид нэр боксын шигшээ, ширээний теннис, хөнгө атлетик энэ чинь 3 хуваачаад манайх дундуура хаалттай ингээд теннис бид нэр тоглодог байгаа. Спортын ордны хойд цаал нэг удаа шатсан. Тэгтэн бид нэр 4 ширээгээ шатаалгаад ингээ орох юугүй болоход бид нэр одоо тэр 40 мянгатын 23 дугаар байр гэж байдэ. Энд одоо подвалд очиод теннис хийжсэн бид нэр подвал хийжсэн үе байгаа.
Тий, бодоо тоглодог байсан гэж сонсоод одоо манай инхтер байна. Тий, улсын авраг энэ төр хэлдэг шүү дээ. Тэр явны хүүхдүүд манай энэ Чимэгдэрчийн амар санаа одоо нөгөө болд жаргалын болд эднес манай мөнгө сайхан, инх сайхан тий сөн гэд нэгэд манай амарч ганц зэрэг гэдэг энэ боксохыг бүгд тэнд ширээний дэнснээс тэр инхтер чинь жоохон их жижиг битэй те их гой тоглох хүмүүс өөртөө шийдлэн бас солгоо те манай хөвөндтэй ажиллаа. Тэгээд инхтер хэлжсэн нэг өдөр алга болсон гинэ. Тэр үуч одоо манай өдөртөө адилхан хүүхдийн хулгай молгой байдаг бол шүү дээ. Инхтер алга болсон. Эцэг нь хайгаад болдог. Бүх хайцсан юм. Тэгсэн чинь нөгөө подууд ороод тест тоглосон хүмүүс хараа суучих те. Тийм л одоо тэгж л анх шивдэд дурлаад тестанд орсон байгаа байхгүй. Ер нь бол тэгээд авар голоход болсон гэж юу гэдэг өөрөө соёлоход дурлал гэдэг амар чухал маш чухал те. Өөрийнх нь хүсэл эрмэлзэл бай. Тэгжээч тэ явж тийм. Тэгэхээр теннис бол одоо зүгээр нэг за ерөөсөө нэлээд хугацаа зарж иж ингэх спорт юм байна гэдгийг бол ер нь ойлгох хэрэгтэй байхгүй тийм. Их хөдөлмөрлөх ёстой спорт. Энд ч одоо хүчний бүх юм хийн ажиллахгүй болчих гэж байхгүй шүү дээ теннисэнд. Нуруу одоо гиз тийм ээ. Хорд нүд хөлийн хөдөлгөөн ингэхэр ч байнгын энэ хашлага бараг 76 см байдаг шүү дээ энэ хашлага. Энэ дээр ч одоо ингээд зүгээр ингээл хоёр хөлөөрөө хоёр талд нь одоо ингэж гардаг барьдаг байж энэ ширээ мөрөтэй ярина шүү дээ. Кенгуру шил үсрээд байна. Бараг тэр байгаад. Тэгэхээр тийм биш юм хийхгүй эсвэл тийм реакц хурдгүй байгаад ингээд зогсоол ингээд ах юм бол хөгжил удаашрал байна. Бүх хүүхдийг болж өгвөл тийм л болох юмсан гэдэг. За та өдөр одоо ингээд нэгэд одоо заалдарсан юм чи одоо би бодож байна. Энэ тест болоход энэ хоолыг мэрэггүй тий? Аркад байна уу? Байна тий. Бөмбөг байна уу? Ширээ байна уу? Сэтг. За тэгээд ингээд нэг бүүцтэй. Одоо яг зориулт нэг амстай. За тэгээд нэг шорт бодуулах. За ингээд болоо тий? За энэ чи энэ азар байдаг тий? Тий азар байна тий. Тэгэхээр энэ юу юу те? Энэ удаж одоо энэ мод. Энэ мод гэж шүү дээ. Би ингээд эхнэртэй ингээд урагшаа ингээд хаяа явдаг байхгүй байсан шүү дээ. Тэгэхээр эхнэрээ дэлгүүд оруулах дээр эхнэрээ хурдан гарч ирэх гэдэг байхгүй. Одоо том дэлгүүд 4-5 төлөв хурдан гарч ирээд 2 цаг одоо шүү илүү өтөхгүй шүү гэж шаадаа суудаг байхгүй. Тэгээд өөрөө яг хамгийн сайн бодог нөхөр суугаад эхнэрний яваад гарч ирдэг шүү дээ. Тэгсэн чинь над хэлж байгаа. Чи ёстой сонь гэж байгаа. Чи намайг тэгдэг энэ өөрөө яг энэ зааш шиг юм өрөөнд орсон гинэ. Одоо арайч юу гიშ гэж байгаа. Тэр бол нэг кандидат биш гэж байгаа юм. Теннисний тэнцээ авах юм тийм. Тэгээд ийм зал ороод энд ороод над бүтэн 4 цаг теннис суусах гэж байгаа. Тэгээд тэнтэй судалж авсан байхгүй. Энэ тэгээд тэндээс би ингээд ийч бүрэн хэрэг судалж авсны нэг нь энэ мод байхгүй. Энэ нэг юу шүү дээ. Энэ сайн мод байна тийм. Тэгээд энэ мод тухайн үедээ би одоо юу гэдэг 300 гаруй доллараар худалдаж авсан мод. Доник байх шүү. Доник тийм. Энэ ойлт сай тийм. Дотроо нэг юу та карбонтой тий ойлт юу вэ? Ишмиш одоо ярих байна. Одоо ингээд энэ одоо 10 минут болж байгаа юм шүү дээ. Зөвхөн ирзэнээс болж байгаа. Гэхдээ чинь теннисний бас хэрэгслээс хямд биш шүү дээ. Тий үнэтэй. Одоо энэ мод 300 гаруй долларыг одоо ингээд 300 тийм гаруй сая гаруй төгрөг нэг. 2 ирзэн бас яваад. 2 нэг ирзэн чи одоо өөрөө бас 100 доллар орсон байна тий. Тий нэг тийм гараад байгаа тий. 100 гараад явж байгаа. Одоо тэгээд нэг хоёр талтай гэж энэ бол нэг юм 500 орчим доллар. Тэгэхээр маш их гоё орчим доллар багц ярьсан гэсэн үг шүү дээ. Тэр зүйлээр 4 цаг аркет дараа зогссон. Тэгээд ингээд сонгоод айгаад адилнаад авах бол яг л асуугаа тий. Тэгэхээр энэ үнэхээр дуртай юм дээ гоё. Бас дуртай юм хийх гоё. Тий. Дуртай юм худалдаа авахгүй бас. Ярих юм байна. Тэгээд одоо энэ хүслээр ингээд нэг мэдсэн би чинь одоо 66 хүрлээ шүү дээ. Тэгэхээр теннисний холбооноос бас хэд ах болчих гээд. Тийм бай тээ. Тэгэхээр одоо энэс ингээд сарж чадахгүй ингээд энийг тоглол энийг хүсэл гэж. За хоёул харилцъя тий. За тийм. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. Тэгээд геймбэ. Яа өөрөө чинь тэгээд ягаад геймбэ гэдэг юм бэ нэрэ? Миний багын нэр шүү дээ. Тийм үү? Ойнэр шүү геймбэ багш явчихлаа. За. Наач нөө мөн үү? Зүгээр тий. Бөмбөг хамаагүй. Энэ.
За Монгол улсын тий. Их ойлтол гоё олон улсын эндээ мастер. За Цэдэнбалжиртай хүн болон тоглох байна. Аа. Тэр юу яах юм бэ? Одоо Америкт Солонгос одоо энэ аврагуудаа тоглоход тусгай тариф гэдэг ч байна шүү дээ. Манай чулуунд хэлжээс Америк тоглох гэх тий. Хятад нэг цагийн тоглолт үнэтэй тий. Өөрөө нэг тийм тоглолтууд бас юу байж тээ. $20 орлоо. Орой. Тий. Тэр мундаг байж тээ. Адахгүй. Одоо ингээд урдлаас тоглоод бүр гоё. Урагшаа орж ирээд За, яах вэ? Жохон босоо энэ өөрөө. Бас ингээд эн чинь инхээр яг юм шиг хөл цоцтой юм шүү дээ. Тийм шүү дээ. Яг ингээд хөрөөр Бас чанарч шүү дээ. Би чанарч. Тэгэхээр зэрэг өөрийн чинь хурдан өөрчлөлт байгаа шүү дээ. Тийм. Хоос өгдөө. Хамаагүй ухраа ойртолч чинь. Багш хүний одоо чадах юм байна тий. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. За тэгэхээр сая Монголд 9 сард Азийн өсвөр насны залуучууд гэсэн хоёр ангиллаар авах шалгалт тэмцээн боллоо. За манай Монголын 23 хүүхэд одоо ямар одоо нэг шалгуургаар оролцлоо тий. Том одоо юу гэдгийг тэр Азийн их авсан тий. Зохион байгуулж байгаа орнууд ийм сайхан боломж залуучууд олдлоо. Тэгэхдээ бид нар Азийн ингээд залуучдын одоо эдгээр ч одоо ирээдүйн аврагууд шүү дээ. Эдний өдөр харлаа залуучуудаа хайслуулж үзээ. Тэгэхээр та бас өөрөө бас хүүхдүүдийн ингээд бэлдсэн хоёр удаа очиж үзсэн тий. Тэндээс энэ ямар сургамж ямар дүгнэлт хийж болохоор байна. Тийм. Тэгэхээр энэ дээр бөмбөг гаргалт гэдэг бол одоо биднээс цөмөөрөө яриад байгаа. Эхлэл тий. Бүх юмний эхлэл давуулт. Давуулт ингэж гоё зөв зогсоод эндээс зөв явж байгаа бол дараагийнх манай хүүхдүүдээс босч ирчээд хөдөлгөөн бүр өөр эсрэг болчиход байна. Энэ бол одоо эндээс ингэж давсах бол эндээс ингэж давчих, эндээс явна гэсэн ийм хөдөлгөөн үргэлжлэх хэрэгтэй. Үргэлжлэх ёстой юм уу? Дөрөв нь босч ирээд байна. Эсвэл зайд гарчаад байна. Энд чинь одоо ойрын зайнаас гэсэн бол ойрын зай, дундын зай бол дундын зай. Тэгэхээр энэ хоёрын хооронд зүгээр ингээд нэг давуулт ичээ шууд шилждэг юм бол энэ чинь тенсний кадр солигдоод байна. Бүр болохгүй. Тэгээ кадр солигдож байна. Яг тийм ч ойлгож байна. Тэгэхээр сая миний ярьж байгааг ойлгосон шүү дээ, тийм ээ. Одоо энэ бол тэгвэл эндээс одоо энд ирсэн бөмбөг ингэж үргэлжилсэн бол дараагийнх дахиад энэ чигээр энийг ингэж гоё авчаад энийг босоод ингэж байгаа юм чинь кадр солигдоод байна. Сая өөрөө чи хориотой бүр яста хориотой л болж шүү дээ. Тэгэхээр ингэж л болохгүй. Давуу маш сайн сургалтаар зөв байх хэрэгтэй. Энэ бол дээр одоо энэ чинь дунд нь энүүхэн ингээл янз янзаар ингэж давах биш. Өөр ч бүтэн бие хөдөлгөөнөөр ийм хүчтэй ингэж савж ээж хүнийг хуурна. Тийм ээ бүх биеэрээ хийж штэ. Бүх биеэрээ бүх юм үрэлт мөрлөж одоо сүрсэлж байгаа хамт тий. Энэ бол ингээд. Тэгэхээр тийм юм их хагас ажиглагдлаа. Манай хүүхдүүд тэрэн дээр жоохон алдчихв гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг одоо шүүмжлэх ёстой, бас залруулах ёстой. Одоо тэгэхээр манай энэ хүүхдүүд бол бишээ гоё тоглох юм бол байгаа. Одоо тэр өөрийнхөө мэддэг чаддаг юм аа. Тийм өгүүлж өгöd тий. Тэгвэл одоо чинь нас нэлээ явчлаа. Энээс хол байх ёстой гэх юм бол одоо тийм амьдрал бас байна тий. Гэхдээ би тэхвэргүй би энэ спорт дуртай. Тест одоо хамгийн одоо юу гэдээ одоо гоё спортч болдог байхгүй. Гоё би хэллээ шүү дээ нэг олон юм хэрэггүй тий. Хоёрдугаар энэ ч бол янз бүрийн гэмтэл бэртэл байхгүй. Одоо манай тэр гапу гээл болж байна тий. Сайхан гас нь яваад байна. Тоглоод шаал гарцсан тий. Ямар гоё тоглож байна. Тоглосон ивэрээ даралт алга, сахар алга гэх тийм. Одоо би ямар гоё явж явж байна. Тэгэхээр энэ бас ингээд тест гэдэг нь өөрөө одоо юу гэдээ одоо манайх бүжинд явж байгаатай адилхан бас энэ юу юм. Бас бүх насны одоо юу юм те спорт юм. Энэ бас их гоё урлаг гэж ярьж байгаа шүү дээ тий. Тэрийг бол олон сонсож байгаа юм чинь. Яг одоо ингээд теннис нэг том менежмент өчнөө олон орны хүмүүс тоглоход за энэ хятадууд хоорондоо харилцаж байна. Энэ Япон байна баг ингэж ялах. Тэ. Тэр одоо оркестр шиг сонсож байна тий. Одоо хөгжмийн тийм гоё аяар нь ойлгох юм. Тийм байна тий. Тэгэхээр буруу хараад багш байж болно. Энд хүн нэг худлаа зохиол нь
сая хэн буруу цогч гэдгийг бол ярихаар одоо хөгн нийлсэн хөгн нийлээ гэсэн хоёр нэ. А зөв цогч бол теннисний өмбөг шиг гоё дуутай байдаг байхгүй. Энд ингээд тоглож явахад үнэхээр зөв цогч байгаа, зөв эргүүлж байгаа бөмбөг бол одоо энэ дуу муу зүгээр яг одоо сая ярьдаг тэр ярьдаг гэдэг чинь ийм намаар тоглоно. Тэгэхээр ийм хөвгөнд ортол эдгүсийг тоглох хэрэгтэй. Тэгэхээр ярина шүү дээ. Өөрөө сайн өөрөө дуртай. Би бас хобби гоё. Одоо ингээд ширээн теннисийг за өөрөө Монгол улсын анхны одоо 3 удаа дараа төрөөс авраас гадна шүү дээ. Анхны бараг солгоо авраг багч бодож байна. Тийм өөрөө ч юм солгоо авраг байсан. Нэрээ бараг тийм биш үү? Тийм биш дээ. Би өнөөдөр өөч асуухаар харин нэрээ би чинь солгоо авраг нь би юм биш дээ. Бас ихэлсэн. Тий. Тэгээд дараад нь одоо манай хүү лавгсрын байна. Бас 4 удаа болсон. Тэгээд солгоо авраг. Бэлэгт байна. Бэлэгт байсан өөдөөс 2 удаа жаргал сайхан байна. Жаргал сайхан 2 удаагийн авраг байна. Ингэтэр байна. Тий. Солгоо авраг. Мундаг уус. Одоо ингээд нийлүүлээ бодохоор энэ чинь юу гэдэг 4 2 гэдэг одоо 13 4 удаагийн аврагыг зөвхөн солгоо теннисний хөгжлийн өнөөдрийн 60 жилээ хийх гэж байгаа хөгжлийн түүхэнд хичнээн солгоо ямар тоглож ирснийг одоо ингээд он жилээр нь харьцуулаад гаргаад ирдэг. Тий. Тийм үү тий. Солгоо тоглох ч баруун тоглох ч эвгүй байдаг баг. За хэцүү. Бас л гоё штэ. Солгоо гоё тоглодог. Дэлхийд гоё тоглодог хүмүүс байгаа штэ. Тий. Одоо тэр хаттын шүүшин байна тий. Гайхамшиг штэ одоо энэ хүн сая Азийн авраг болдог штэ. Шүүшин тий. Шүүшин чинь нь бол олимп дэлхийн аврагын одоо багийн тоглолтын одоо хоос хойдон тоглолтын олон удаагийн авраг боловч ер нь Азийн авраг болж үзээг сая бол авраг бол маш их баярлж байна тий. Тийм хэмжээний хүнэлтэй. Тий. Үнэхээр одоо уурлаг гэдгийг харуулдаг шүү дээ. Энэ барилтын гоё гэдэг нь. Комментатор нэвтрүүлэг. Лав гариг бүр. За тантай бас ингээд ярилцсангаа бас их харилцсан бас олдлоо өнөөдөр тийм энэ харилцах уу яг үлгээр баярлалаа тий. Тэгээ бас ингэж одоо сүүл сурж байгаа шавнараа бас ингээд өөрийнхөө араас бас ингээд усын авраг болгоорой гэж хэлээ. Би баяр сайхан манай баяраа огш шитгэвтэй. Тэгэхээр бас ингээд энэ одоо теннисний актив гэж байгуулагдсан чинь активын хамт олон хүмүүс. Ийм гоё дэмждэг хүмүүс бас мундаг усуд байна. Ширэл өсгсөн улсын хамт олон дээр Монзолын хамт Чамба бас ингээд бүгдэнд нь бас ингээд баяраа илэрхийлье тий. За баярлалаа. Тэгэхээр Монголын ширээний теннис хөгжин бадархолдгоо. Одоо дэлхийгээс хоцорж байгаа 10-15 жилийн ойр хугацаанд нөх болтгоо гэж одоо нөх ёстойс чи заавал тий. Монголын ширээний теннисчдийн одон бөмбөгчдийн ой бас сайхан болоосоо. Би бас одон бөмбөгчдийн бас ингээд ялгардаж бодож байна. Манай бүх спорт дотроос одоо гавьяадгүй ганцхан салбар нь ширээний теннисний холбоо. Нэг ч гавьяад байхгүй. Тий. Гэхдээ бол аваргуу байдаг. Бүх нийтийн хүрээс хамаарсан ажлууд сайн явж байгаа шаардлагатай. Гэхдээ одоо бас нэг ялгарч байгаа нь онцлог гэж бодож байна. Ганцаараа тодорч байгаа тийм. Бөмбөгний спортод нэг хэсэг чинь бид нар чинь бас л гайхуулж ирсэн үе байгаа шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. Энэ одоо макс хамгийн хэрэгэлттэй тий хурдтай хамгийн хурдтай тий одоо тийм л спорт шүү дээ. Юу одоо сакс, юу волейбол тий юу хөлбөмбөг хэмжээ маш их төвлөрч шаарддаг тий. Ийм одоо гоё шүү тий гоё спорт. За ингээд танд баярлалаа. За их гоё манай теннисийг их гоё ойлгож ингэдэг хүмүүс өвшөө өргөн дэлгэр манай энэ бөмбөгийг өвшөө их сонирхосоо гэж үнэхээр одоо монголчуудтай хүсэж байна бодож байна. За бол одоо би сэтгэлээрээ тусланаа бэлэн байна л гэх. За баярлалаа. Өнөөдөр ингээд манай комментатор нэвтрүүлэг ингээд өндөрж өнөөдрийн зочноор Монгол улсын 4 удаагийн авраг та тийш харж 4 удаагийн авраг. За олон улсын хэмжээний мастер. За олноо бол одоо теннисний хүрээнд бол геймбэ гэж алдарсан Цэдэнбалжир мань оролцлоо. За өнөөдрийн ингээд нэвтрүүлгийг хамт үзэж олондоо баярлалаа. Дараагийн дугаараар ингэ уулзцаая. Комментатор нэвтрүүлгийн хамтлагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ 2-5 нам чинь нийлж чад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдаг тусгай тогтнол бол Монгол үндэстний Өөрөөр бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлог ингээд томилсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Тэгвэл авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр ишүүдээ өмчилдэг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Комментатор нэвтрүүлэг.
лав гариг бүр